За сайн төлөв нэм маань Испани явчихад ирсэн. Надгүйгээр замдаа гартлаа. Одоо бид чинь эсвэлээ яваа. Лас Палмас руу явна. 21 градус бид нар хүлээж байгаа гинэ. Тэгэхээр бүх гүрт гүрт бүх хүмүүдэд үлдээсэн баг. Тэгээд дөлгөнөг явуулсан 7 хоног болвол их хөт гартаа бас их завгүй байлаа. Их гоё байлаа. А дөлгөнөө бас тэнд гоё байсан байна. За ингээд ийм юм 3 өртөө өрөө. За. Бид эд 3 өрөө авсан. За одоо энэ ч одоо юу л шөнийн 1 цаг болж байгаа лөө. За зүгэл хөдөлөө сайхан унтаж амрыг те. Дэлгүүнээ маань одоо нөгөө явсан бичлэгээ надад үзүүлэхгүй байсаар байгаад тэгээ өөрөө өнөөдөр тэгээ надад болон та нарт бас хамтдаа бүгдээрээ үзье гэд ингээд энэ влогоо зориулахар шийдсэн. Тэгээд дэлгүүнээ маань тэнд яаж аялж юу үзсэн тухай одоо бүгдээрээ хамтдаа үзье. Би одоо анх удаагаар үзэх гэж байгаа. За бид нар буудлагын дээд террас руу гарч ирж үзье. Хаана яваа юм бэ? Даа салхитай байна. Оо, гой дулаахан болох юм байна өнөөдөр. Оо, яста гоё харагдлаа. Яа, энэ нүд гэлбад ерөөс харж чадахгүй шүү дээ. Гинт наранд очоод. Тоосоос хөөхдөг шиглээд ерөөс зүгээр солихгүй. Далид цохоос. Йоо, сайхан Дэвтами ингэж л авна шүү дээ. Дэвтами дутагдлаар орчихсон юм. За. Даша буугаад эмээгийн дээш нь явуулаад ээжийг ус үзүүл. Энэ гоё эмээг те. Юу миний ч ямар амар завгүй байсан би зүг байна. Онгоцны бодол дээр нэрсэн байна. Өчигдөр бид нэр орой энд буусан. Тэгээ бодлоо чагнаад, бодлосоо гараад өдрийнхөө хатуур яваад, тэгээд одоо буцаад бодол онгоцны бодолтой хүрээд иртсэн байна. Хавтас сар явж ирэх хэсгээр юм байна. Хямдхан дээрээс нь хотоо сайхан үзчих юм байна. Ландарот гэдэг рүү явах гэж байна. Аа, нис гэж байна. Инженеэс юусоо. Түш тайхан байна. Нисээд очих юм билээ. Жижиг онгоц явсан юм. Тий, аюу жижиг онгоц. Бичгэн мэн гэдэг. За, ландарот дээр иртсэн. Өөд. Ландарот дээр автод цай нисээд ирлээ. Гэвч энэ чинь бид нар хэвс гэдэг нэртэй энэ машин фрезийн газраас машин авдаг юм. Мөнгө авчаад тэгээ буцаад машин өгөнгөд буцаад мөнгө өгд юм байлаа. Депозит олгоод. За, замаар хэдүүл өмсний дэлгүүр аваад хүнс аваад өглөөний цайнаа бас өлөх бол тий. Тэгээд сайхан дөнрөгч маань одоо нэгэн жолооч ихнээр. Ни жижигхэн жолоочтой бид нар явах юм байна. Өнрөгчтэй машин асаач чадахгүй. Машины бурасах гэж бөө юм болоо. Бид нэг 30 мянган машин дээр нацалцсан. Тэгээ бүгд айгаад яах гэж машин дүрэлгүй болоод зүгээр тэгээ асаагаад тэгэл өрөө. Сайхтихан тий. За би одоо ихчтэй зам цааш өгч ийн бит хоёр энэтэй бөө юм боллоо. За та санаа зовлох машин аваа. Бичлэг хийсэн. Надаа нөгөө нэг замаа зааж өгч. Зааж өгч, зааж өгч. Та түг чигрээл яваад байна одоо. За одоо би ингээд утсан дээрээ мап хараад ихчтэй зааж өгөө явж гэн. Сая нэг хэсэг жоохон аль алихын сандраа би ч буруу бахан заагаад тойрч явлаа. Би тэг төөрөөд явчихсан. Өө тийм үү? Үгүй ээ орой харанхуу. Бид чи Google ажил мапар авсан чинь зам нь амар олон салаад тэгээ тэрийг аваад. Миний хайр чи уугийн мап зааж чадахгүй юм чи. Манай шинэ мондөг нэг ч унтраасангүй. Гэтэ би чадсан. Гэтэ өнөрч амар сайн амар чинь л. Сэн үү? Йоо бид өчтөр шөнийн 11 өнгөрөөж хаад буудлалтаа ирээд тэгээд орой орой овсон дараа нам удаа сая сэрээ сэрлээ. За өчтөр орой ирсэн учраас эргэн тойрны анзаараагүй буудлалт орж ямарсан за айтайхан байна гэж хүмүүс төгсөн. Сая өглөө босоод дотроо нас чи ямар гоё юм бэ? Гатаагийн нас чи ямар гоё юм бэ? За одоо танарт харуулъя. Энэ ээжтэй өрөө. Ээжтэйгээ нэг өрөөнд орсон. Их сони юм байна. Ноолуурын юм шиг тийм хүнжил өгд юм бэ. Мэдлэгтэй тийм ээ. Тэгээд өөрийн бүтээлэгтэй. Манай эндлийн цанх бол тэгин. Эндлийн цанх бол энэ артлыг харуулсан. Мэднэ.
Ёо, ээж одоо надад влог хийхийг заагаад байна. Гараач тийчээ бичээ, тийчээ бичээ. За одоо өдөр ээжлээ. Энэ болохоор эхний хуалтур байна. Хоёр эд юм лээ. Одоо энэ тал дахиад нэг жорлон. Тэгээд энэ болохоор дүүштэйгаа. Ингээм энэ талтаа дүүшнийдэг. Энэ бол галтгооны хэсэг нь. За, галтгооны хоол ундаа хийж идэхэд зориулсан бүх юм энд байгаа. Төмөрөө бүйдэн. Жичгээ хөрхөн зөрөгтэй. Арслын дөрөө байгаа. Энэ өрөө болохоор хоёр хүний том артаа өрөө. Тэнд манай их хүүхдээ унтчихад. Ой. Хүнсэн ой гинэ. Яа энэ бол балкон нь. Ийм гоё өдөр байна. Вау. Уу ямар гоё тийм. Энэ бүр гайгаад хин бэ? Оо бүх байшингууд нь дандаа цагаан байна. Тэгээд яа хар хөрстэй. Галтуулны дэлбэрэлтээс болоод бүх хөрс нь харгалцаа энэ газар чинь бүрөөстдаад дээрээс нь дахиад хат байгуулсан учраас. Гай нараа. Дараа нь хамт явж үзээ. Best. Амар гоё газар ирлээ. Энэ бол Испани Ланзарот гэдэг газар. Тэгээ манай хотелийн нэр нь Camel Spring Club. Апартментос Camel Spring Club. Би энэ артлын гой ай дэмсэд хин өөрө төсөөлсөн баггүй. Тэгээд жижиглж байгаа байхгүй. Миний цамц шүү. Миний цамцыг аваа явуусан. Намаг санахаараа өмснө гэд тэгээдсэн. Намаг сансан юм байна л та. За. Бид хэд маань сая цаанд очлоо. Өглөөнийхөө цайг бол маш гоё уулаа. Дэлгүр ороод өглөөний цайнд авах юмнуудаа бүгдийг аваад тэгээд маш гоё тогтой цай авсан. Одоо бид хэд дэлгүр ороод нэг бикини ховс муснууд хараад өнөөдөр далайн ирэг дээр орж бие шарна гэсэн төлөвлөгөөтэй байна. А бид нэг би танарт өөрсдөө түрээслэлсэн юугаа харуулъя. Машинаа харуулнаа. Бидний түрээслэлсэн машин тийм машин. Энэ улаан. Өөд юм. Volkswagen. Volkswagen юм шиг. Эц сай хөрх ингэ явж яснаа. Йоо, өстө ямар гоё юм бэ? Ямар гоё юм бэ гэснэ. Гар атгахснаа. Йоо, таймид явсных ийм гоё юм үзсэн. За юу алтай ягнаас усуух юм. Ийм юм ичл таймид явсных үзсэх ийм гоё л гээл. Та гоё юм. Дараа үйлдэл мөнгөө цоглуулж байгаа ирнэ гинэ. Та тэгвэл шинэ жилийн палаад маш шинэ жилийн гоёлоо хүмүүс 700 мянган өрт юм ээлээ. 3000 крон гэдэг чинь болж байгаа юм юм тааруулаад та дараа жил ирэхгүй юу гэдгсэн чи ээж. Үгүй харин тий. Тэр палаа шинэ жил өчтөө мөнгө өрдөг хүмүүс гэдэг. Юу н цагаан сарыг дайруулаа шууд мөрчмөр юм шүү. Цагаан сарынхаа мөнгө шүү тийм ээ. Харин тий. За бид эд юм өрөөд л өвөлдөө ийм газар ирээл амьдрэх бол хүмүүс тасархаа гэж ярьж байна. Ийм их юм ахгүй ингээ бэлдээд үзээд явж байна. Дотроос нь юу олчлоо? Электрик зэрэг олчлоо. Та доолын тодруулд зээж байгаа манай их тийжэл нэг юм үзүүлээд. Юу тийм нэг юм бэ? Зааж байгаа юм шиг. За одоо фокус байдırсан. Энэ яаж юм шоуны дэлгүүр юм бэ? Ань амар сонь сонь юм байна. Тэр болдохгүй. За найз удаа. Та цашаар та. Марта гэж мэдээг наач бурууштай өнөрөгч нүд шээ. Наадга одоо Марта гэж тэгээ дууд та. Үй ихээ өмд чи урагдсан юм уу гэв битэр тэгээ заяа. Бачиж ингэж яни. Энэ өмд нь урагдсан байна. Тийм үст. Тийм
заав. Яа тийм. Яа гэж хэлээ. Тэний на галаад гэж аавс. Нага яг галаад. Юу байлаа. Лаг цагчаад. Энэ араадан бэлгэвчнүүд. За би энэ дэлгүүрээс их сони юм оллоо. Play safe, happy holidays гэсэн байна. In size does matter. Энд дээр. Тэгээ ланзэр энэ хараа. Та ланзэрэдэд юу болсныг битэмар дараа гинэ. Энд дээр. Айхгүй тоглолоо. Энэ нь. Одоо ойлгосон уу? Яа юу? Энэ сонь сонь юм дард юм л амар сонь уу? Парек мэрэг тийм бар текси тоглоом моглоом ачаа чин зар дээ. За одоо бид нэр далайн эргэлээ явах гэж байна. Яй. Яй. Яй, эсвэл ганган болсон биз дээ. За одоо тэнцэнс ирж байна. Бид нар бүгд нэг албаар адилхан бодолтнод өмссөн өнөдөр. Бүх эмэгтэйчүүд адилхан бодолттой байгаа. За би бодолт харуулъя. Ийм бодолт бид нар бүгд өмссөн. Рымба. Би тэд нэг групп байл явж байгаа шүгдээр ижлэх автал хүмүүс харж байгаа гайхаж байгаа шүү дээ. Тэгээд энэ ч ер нь их хэвчлэн хөвгшөн хүмүүс аягөх байх. Европоос ирсэн хөвгчүүд бас асаараа ирсэн. Тэгээд сар мар 2-3 сараар байраа төрслөө амьдэрдэг юм байна. Бидний шиг ер нь 7 өнөр ирсэн хүн тун цөөхөн байна. Клип шиг юм их уу? Та яг энэ хажуугаар нь алхах заяа юу? За. Төвшөөг бодож алхаж байна. Төвшөө ахыг бодож алхаж байна. Манай төвшөө байсан ч алхасан. Хөхөд төөр үлэгэл байна. Дараа хаанч явах газар юм байна? Газар юм байна. За, жоохон фейлтчлээ. Галтуулын тогоонод 100 гаруй галтуулын тогоо байгаа. Тэр 100 гаруй галтуулын 6 жилийн хугацаанд дараалал бүгд дэлбэрсэн. Пүү. Амар гац тийм. Тэгээд энэ арлаас юу ч үлдээг. Тэгээд эргэн тойрныхоо газрууд баг хүнжил уул дэлбэрээдсэн юм биш үү? Тийм. 6 жилийн зайтай дэлбэрсэн гэл хоорондоо. Ерөнхийдөө аль энэ ланзаретийн байшингууд нь тараачин удамтай хүмүүс нь ногоон өнгийн цонхтой байж болно. Аа юу, малчин билүүлээ. Ямар удамтай нүлээ? Цинкэр өнгө. Аа, далайн. Загсчд нь болохоор цинкэр цонхтойж болно. Ярса бүгд жигд учраас аймаг гоо эмгэгтэй харагддаг юм байна. Замаа маш гоё хийсэн байна. Замнууд нь тэмдэглэгээ бүх маш ойлгомжтой. Бас нэг сонир сод юм нь гэрлэн дохой гэж байдаггүй. Яг гэрлэн дохой хэрэгтэй тиймэрхүү дөрвөн уул зур нийлсэн замын голтон дандаа тойрог байдаг. Тэгэхэд тойргоор л ерөөсөө ингээд бүх юм шидэж учраас ямарч гэрлэн дохой байхгүй. Ер нь бол энэ дээр яг үндсэн эндээ амьдардаг хүмүүс нь л машинтай болохоос энд аялж ирсэн ер нь ерөөсөө бараг машин болгон л түрээсийн машин байна. Яг тэгэхээр нөө түрээсийн компанийн нэрүүд нь арталтаа наалтастай. Аа зочид бодол бол бас байдаг. Зочид бодлуудад нь буугаад өглөөний цайтай тийм юм гээ байдаг. Аа идэвхтэйхэн дандаа хаауснууд ийм байшингуудыг түрээсэлдэг. Тэгээ түрээсэлж байгаа айл өөр хүмүүс нь болохоор дотроо галтгаа бүх юм нь байгаа. Ерөөсөө хүн хэрэг болох бүр хайч майчнаас агуулаа бүх юм байд юм лээ. Тэгэхээр хямдхнаар а өөртөө ингэдэг нөгөө нэг амар амар үнэтэй зүнтэй юмнуудыг хайлахгүй маш гоё газруудыг үзээд хоол ундаа өөртөө төлгөрөөс аваад хоол үнсээ хийж идээд ингээм яхам плюс боломж юм байна. Жишээлбэл өчигдөр бид нар бантан хийж идсэн. Тэгэхээр та нартаа л гэж зөвлөхөд хэрэг та ингээм боломжийн үнээр боломжийн өртгөр аялахыг хүсэж байгаа бол аа эртхнээс плэдэ захиалаад эртхэн газраа захиалаад тэгээ ерөөсөө санаа зовлгүй итгээд бас ирэхэд энэ газар бол аялалж уучлаар хөгжсөн учраас хуурах одоо мэхлэх юм уу те ойлгодох гэсэн төр гэсэн асуудал бол гайхгүй юм байна. Бүх хүн аялалж уучлаар л ирсэн учраас бүх юм аялалж уучлаар зориулсан учраас амар амар ойлгомжтой. Европоос ирж байгаа хүмүүс миний бодлоор л утсанда санаа зовлгүй айл орнд хамаагүй тэр барьж байгаа дугаараа аваад хүрээд ирэх юм бол энэ ч бүх датаар нэшиглэгдэл.
За сайн уу? Бид нэ одоо хичээхээ гэрт натар наваад ирсэн байна. Одоо бид нэ өнөөдөр гоё парти хийх гэж байна. Аа ямар парти гэхээр коктейл парти гэж байна. Мэдээж алкохол фри байгаа. За бид нэ одоо партигаа хийх гээд энэ ч бүх юм бэлдсэн байна. Party time. За бид нэ одоо партигаа бэлдсэн. Гэвч гадаа маань бол харахгүй хөлтөн сэрэвтэр байна. Тэгтээ бид нэр ол партигаа хийн тээ. Партид дуслаа. Өнөөдөр бол ямар ч алкогол байхгүй. Тэгээд сайхан жуусээрээ бүгдөө коктейл хийж уугаад хүүхдүүдтэйгээ сайхан баялаг парти хийчлээ. Тэгээд эхнээсээ ингээд ийм хүүхдүүд ингээд тасралтын байдалтай. Ингээд тэр хөлмөлийг хараад байгаарэ. Энэ их шивэртэй хөлийн татагдсан мемэд байна амт. Татарсан яаж гайгүй. Бид одоо Лас Палмас дахиад ирсэн. Байгаа газар маань үнэхээр гоё юм байна. Та нарт харуулъя. Гээд ороод La Casita de Las Palmas гэсэн 58 их руу. За энэ компани юмнууд надад маш их таалагдлаа. Манай нөгөө байр болохоор тэр талд байгаа. Тийшээ байгаа. Нөгөө байр маань энэ талд байгаа. Гэр маань байна. За энэ ингээд ороод чи. Эндээ ороод өөднөд нь тавьчих. За та нарт харуулъя. Энэ нэстэ гоё юм аа. За ингээд энэ болохоор яг ингээд зочны өрөөний хэсэг юм байна. За ишин ингээд оронгууд пассвортын одоо Wi-Fi-ийн код ингээд жаатлаа тавьсан. Тэгээд болохоор таксины тухайн мэдээлэл, ресторанны тухайн мэдээллүүдийг нь тавьсан юм байна. Ингээд бүх юм нэгээд ишин оронгууд таны өрөө. За энэ дүүш нь байна. Ингээд угаалга, могаалга бүхэн амтлагч мөмтлэгч хараа бүх боломжтой юм байна. Ямар гоё юм бэ. Уус өртлөө штэ. Тэгээ нийтдээ хэд 3 дахь байшинд амьдарч байгаа үүнц бүх юм байдаг тийм сахны хөөс мөөстэй байхгүй байхгүй бүх өрөөнд нь юм байна мө тийм оо энэ одоо яг ингээд нэг байр нь болохоор 2-оос 3 өрөө байгаа байхгүй бид нар 2 байр авсан эсвэл очроос хэрэгэн төр өргсөн гин за нөгөө тал нь болохоор ийшээ баруун хэрэглээ зүүн хэрэглээ баруун айлын гэрээр нь чи шууд оронтой галтхоо ингээд бүх юм нь байгаа. Яа ийм гоё хараа. Энэ хүүхдүүдийн ха өрөө байна. Та хөөх юм аа. За энэ дахиад энд юу? Тойл байна. За нөгөө ирээ ч өрөө юу? Тэнд дахиад хоёр хүүхдийн ч өрөө байна. Ваа. Хоёрны өрөө. Энд тийм тэр дээр нэр хараа. Хамгийн навшнуудаа хийдэг бол. Ваа, тэр дээр юу вэ? Хамгийн өндөр таацтай. Ага ийшээ ингээд тэр өрөө. За, яа. Ямар гоё юм бэ? Мөн гоё юм аа. Тий. За энэ болохоор ингээд юу ямар гоё юм бэ? Энд ч аргалын уран байна. Тэгээд одоо сак юм аа. Бүр ингээд гарамгууд энэ хараа наан шинжтэй. Дээвүүд дэр наан. Аа. Йоо ямар гоё юм ди юу? Нэт юу болоод байна? За энэ дээр ингээд юм журлан байна наа. Энэ бол журлан нь байна. Ингээд альчнууд дахиад ийшээ ингээд дүүшин орох юм байна. Ингээд цонхтой, ингээд ийм хөөрхөөр юмнуудтай. Ийм хөөрхөн газар ирдээ ямар гоё юм бэ? Хүүхүү хитүүр гэсэн. Амар. Тийм. Зал хүний тагаар нэг арга авахлах гэсэн учраас. Ямар анаарэ? Стоггүй. Одоо ингээд хүнсээ авчраа л хоол ичнэ тий. Үеэн мэт дилплэн зэрэг шээ. Яа, дэлгөөнөө нэг ингэж л өгдөө шүү дээ тань. Би өөрийгөө сая бичлэг хийх тал мэдлээ. Цаа. Тэнэгтчихсэн байна.
байг талын тархал энэ гэдэг юм лээ би. Өөрөө одоо л мэдлээ. Оо. Яагаад тийм? Би өөрөө сайн мэдлээ. Айгуугаа цэвэрхэн хотын. Тийм байна. Тий, ямар ч хог мог байхгүй. Аквариум ирсэн бай. Нэг хүний 25 евроогоор нэг том хүний 11 насны хүүхэд хүртэл. Хүүхдүүд бол өнгө. Мэдээд хат илэдэггүй мэн дараа ачааных нь өнгө. Өнгө ачааг нь хадгалт юм биш үү? Наа миний сармас өөр унаж дуусаад. За энэ сэтгэгдлийнхэн дэвтэр байна. Энэ дэвтэр дээр бид нэр монголоор бичгээр шийдлээ. За. Өчигдөр бид яг гэртээ жоо хайсан. Яа тэгэхээр зүг зүгээр амар гоё байжсэн чинь бид энэ хаалган алгаж байгаа юу байгаад эвгээр гэж байгааз. Арай гэртээ орох уу алдахгүй бүгд айгаад. Өдөр чингөө гай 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 гэрлэж чи бүгд айгаад. Өрөөнөөс хамгийн хайсан бүгдөө. Яг байна. Мэдгүй. Энэ өрөө яг юм бэ? Бүх юмнаас нэ орой юмнууд нь түг таг гэдэг. Аа зүгээр нөө юу хуучин хуучин тавилт болохоор л аа. Йоо бүр амар хайсан мэтэн. Тэ мэдэх орой бүр ингээд сасасасас гэж хөдлөх байлиг заяо. Энэ өрөөнд хонох уу алдахгүй. Яа та бороо ороод эхлэв. Хөдлөө тэгээд цагаар бүх хараад амсанагдаад. Орой бас галгоноо байгаад нэг шижгийн юм. Яа мэдэх мэдэхгүй бүгдээр орохгүй гэд энэ үл амар сонио гүрд өрөө заяо. Шинэ ээж өртэй хагаад бүгд нойл орчихдохгүй. Дээдлүүд нь амар муу хараа заяо. Бөө энэ дээвэр юм нүхнүүд хаалга маа. Эмэгтэйчүүд явсан учраас чүл байхгүй өдөр нь ийм гой ногоо харагдчихад оройн олонгоц салхила бороо орсон чинь энэ гадаага том том энэ моднууд нэгэд хөдлөөд энэ цахнаас гэдэг айн болсон бас нэг ясс юм галтгоноос амир өгөө галтгоо нэг орой олсон чи бас айгаа бидэд гэртээ нөгөө нэг гой гэр гэл бүгд тэгээд энэ өрөөлөө бүгд орчихдохгүй байгаа айгаад бүгд харуулъя оо май год Энэ өрөөнөөс бүгд айж байгаа. Яагаад юм мэдэхгүй. Тэгээ энэ өрөөнд нэг тоглоом байгаа. Тэрнээс хүртэл хүмүүс айгаад байгаа. Юу ч болов өчтөр арай гэртээ орох юм олдохгүй. Бүгдөө айцгаа. Одоо өнөө арай бас тэгэх юм. Бүгдөө жарлаа арахтай хамт ороо. Бүгдөө өрөөнөөс гартаа. Амар гоё гэж цаг цагаас л чинь гоё байшин гэсэн нэг амар их том зайтай. Тэгээд ийм хуучны хаалган болохтай. Нилийн хуучин байш учраас бүгд их айсан. За бид нэр Ласот Палмас хотын төв болох Сан Педро гэдэг төвдөр нэрсэн байна. Ингээл бүх юмыг л би гадарчлаа шүү дээ. Юу ч мэдэхгүй байж ч. Би ганцаараа нөгөө интернет ихтэй утастай уулзаад тэгэл утсаа ухаал. Ингээл гоо. Үгүй байгаад үрдүүд л энэ заяарай. Аа, гоё явсан байна. Яа, одоо ингээд бүгд таталмаа. Утаа нүртэй улаан гүрдэгтэй хараад ирж байгаа юм. Уу!
А юу юу гэдэг асуу. Тий. За сайн явсан уу? За сайхан уу? Бүгд сайхан явж байна. Мяу мяу. А. Зээ. Тэ ямар санагдав? Ястай гоё юм бэ. Минийр бас очи үзсэн юм шиг өлчлөө шүү, тийм үү? Тэгээ амар олоолаа явсан ернээсээ зардална юм хайрцангуй гайгүй хэрсэн. Өөр газар нутгаар ийш тийш явснаас хамаагүй дээрхэлсэн. Тийм. Бүгд ямар сайн, бүр хорхоо өлчлөө. А дэмнүүд аим найдвартай. Хам хүмүүс гаргаад хийж мэлээлээ мотор дорно гэж юмнуудаа зөвцүүлээл. Яг нөө амар олоор нэг үлчээд авсараад ингээд айгүй хариуцлагатай юм лээ. Тийм байна. Тэгэхгүй явна гоё явна. Гэтэ би нэг ч юм яг айгүй сойлхол. Аа. Дахиад чамаг ганцаар ингээ чин аялалд явуул. Яагаад? Би хамт явна. Йоо. Ер нь тэгээд аюулгүй байдлыг ч бодсон, ер нь юу ч бодсон, ер нь тийм л. Залуучуудаа, бүсгүйчүүдийг. Үгүй яг айн найд юм биш. Харин тийм юм бэ. Эхний нэг хоёр хоногта айл би бүр одоо тэр нь Ланзарот гэх тэрний гой гадаана бисэн бисэнтэй газар байгаа. Тийм. Тэрний чинь шүүн нь ээж унтчихаа зүүдэндээ гүйлж сэрээд. Чи би ээжээс болоод зочил сэрээд нэг ноолор хүнжилтэй гэж харуулад байгаа сте. Тэгээ тэр хэсэг чинь. Тэр шүүн чинь байна ингээд сэрцээхгүй. Чи юм нөгөө бор нөгөө чи төмөшгөн хаалгатай. Аа. Санаад үгүй ингээм төмөшгөн ийш харсан чи ингээд хүн зөксөд байгаа юм шиг харагдаад. Тэр би бүр ингээд нүдэн бүлтэлгийн харсан чи бүр яг хүн байм шиг пал гэж авц. Тэгэл л аймаагаал хизээ хэлээ. Йоо за хүүхдэ айлхлаа гэдэг. Зас томдох, томдох таа. Би бүр хүнчлээс хөлөөч цохолгаагүй. Бүр яг ингээд хүнчлээ ингээд тавьчихлаа. Гүрээсрээд тэгээ унтсан шít. Дөглөөнөөс ээж тэлчээ. Зөв жоохон тааг үзүүлээ тэгээ шүү найж үзсэн. Тэгээ тийм юм байхгүй. Өөртөө юм байхулж байгаа айч юм байна. Дандаа хүүхнүүд явцсан. Дандаа жоохон охтуул мөхтүүд явцсан. Би бас араас нь санаа зовж л хэс. Гэтэ бид нар амар зоригтой байсаад машин шиг төрөөлөл төр. Хамт л явах хэстэн юм байна. Ийм гоё газрын бүгдээр л хамт л үзэх хэстэн юм бид явах хэстэн юм тийм. Хасаараа гоё хамт яваа гэдэг. Тэгээ зүч. Баярлалаа. Гой юм уу? Хүн нэг юм уу дээлээс тээ. Тийм бай. Хамгийн гоё гол юм чинь нөгөө энэ хөөрхөн бяцхан охиндоо дебит минь хөл гол зорчлох. Сайн дебит минь авсан тийм ээ. Тэгээ ч дүүнэрийн гоё юм үзүүлсэн. Тэгэл гоё төрсөн юм ч та. Одоо Монголд байгаа зарим хүмүүсийг бол цагаан цараа шинэ жилээр мураарай л гэж үгээлээ. Тэр их мөнгөөр талааж аваад нөрөө мөн уутал янзруулчихсан юм гой газар руу явчихвэл хангалттай явах юм байна гэхээр бид ярил. Нүг хийтер шиг тогтон жоохон мөнгө хадгалаа. Тэгэл яг бүр эртнээс бүр тав явах нь тодорхой. Тэгэл 3 4 сарын өмнөөс нь байр онгоцоо захиалах юм амар илүү юм тусан. Бидээ тастай нэг үлдэгдэл дээр нэг гэдэг шиг амар тулгац захиалсан болохоор дандаа байгаа үлцэн юмудаас л сонгосон. Монгол жолооны эмнэлэх үйлчлэл юм байл шүү. Монгол жолооны үйлчлэл тийм тэрүүгээрээ машин түрээслээс. Зяа та та та. За хамт ирсэн баярлаа. Хамт аялсан баярлалаа. Дараагийн влогоор уулзъя. Энэ зөндөө мантаачлах юм дээ.